Сайн байцгаана уу? Та бүхэнд 200 мянган төгрөгийн акц урамшууллыг танилцуулж байна. За, энэхүү урамшуулалд хамрагдахын тулд та нэгдүгээрт Faberlic.com гэсэн сайтан дээр өөрийн бүртгэлийг үүсгэсэн байх ёстой. Хоёрдугаарт бүртгэл үүсгэсэн он сараа шалгах хэрэгтэй. За, тэр нь юу вэ гэхээр 15, 16, 17 дугаар тооцооны үе буюу яг өнөөдрөөс ахуулаад 2021 оны 12 сарын 5 хүртэл шинээр бүртгүүлсэн бүх зөвлөхүүд хамрагдах боломжтой. За, 2021 оны 1 сарын 1-р сарын 11-ээс хойш бүртгүүлсэн, за мөн 16 дугаар тооцооны үеийн үр дүнгээр 11 сарын 21-ээр тасалбар болж байгаа. За, 9% хүрээгүй бүх лидерүүд хамрагдах боломжтой байгаа. За, энэхүү хөтөлбөрт хамрагдахдаа та дараах зүйлийг хийх ёстой. За, 17 дугаар тооцооны үеэс эхлэн буюу 11 сарын 22-наас эхлэн тооцооны үе буюу 14-өөс 21 хоног тутам та 35 онооны худалдан авалтыг хийсэн байх ёстой. За, 35 оноо гэдэг маань Faberlic компанид нэг оноо 2850 төгрөгөөр бодогддог байгаа. Ингээд та ойролцоогоор 100-аас 110 мянган төгрөгийн худалдан авалтыг Faberlic.com гэсэн сайтан дээрээс өөрийн дуртай, хямдралтай, урамшуулалтай бараа бүтээгдэхүүнээ сонгон авна. За, та тооцооны үе болгон дээр 35 оноог цуглуулан явснаар 3 тооцооны үе яваад 50 мянган төгрөг, дахин 3 тооцооны үе явж 60 мянган төгрөг, дахин 3 тооцооны үе явж 90 мянган төгрөгийг зөвлөхийн нэрийн дансандаа хүлээн авах боломжтой юм аа. Энэ урамшуулалт акц нь хэрэглэгчдийгээ дэмжсэн супер акц байгаа. Хэрвээ та бүхэн энэхүү акцанд хамрагдахыг хүсэх юм бол энэ бичлэгийн доор коммент үлдээх, хувь чатаар өөрийнхөө утасны дугаарыг илгээх, мөн 200 к-гийн урамшууллыг хамрагдахыг хүсэж байна гэсэн мессежийг илгээгээрэй. Ингээд та бүхэнд Faberlic компанийн урамшуулалт 200 к-гийн урамшууллыг танилцууллаа. Талархлаа.